би бодоо тарж загас барьж чаддаг. Бид бас нөхөр болох хүн ээ. Оба. Биш ээ. Ахаа гэж дууддаг. Би газрын шилгээдэг юм. Галтуулан дэлбэрдэг, цунами болдог. Цул газар амьдэрдэг хүн. Айж ичих зүйлгүйгээр цагаан сараа тэмдэглэдэг. Ардчилсан парламенттай Монгол хүн. Одоо би гадаад паспорттай болсон. Гэхдээ би мориороо Европ ороогүй. Онгоцоор л хоёр удаа нисэж ирсэн. Би манжуудад дүрлэгч, чекистэд буудуулж, Сталин шоронд хатагдсан ч хүүгийн Монголын хүү, гурван гисэн хүүдэн цан татуулсан годамж, хөвсөглийн хүүн, сэлэнгийн хүүн, зам болсон засагтай зам зарлаж, үл халдсан талбай дээр өршөглөн зарлаж, нэхэхийн хэрэг биш. Нийслэлийн чулуу шалан дээр төлөмсгүй байж, шүлсгүй хатаж, ардчлалыг төрүүлсэн Монгол хүн. Би Монголоо мартаж, орон бүхний пролетар болоогүй. Би коммунистуудаас мөнхийн цаа завсан эзэн чигсээ Монголынхоо түүхэнд буцааж өгсөн ардчлалтай Монгол хүн. Улаанбаатар, Сүмдээгээ лонтойгоо шатсан газар нутгаан, Малтайгаа ард түмэндээ нэргүүлж барьсан ардчлалтай Монгол. Өрөөлийн дардлаа салж, өөрийн толгой мэдлэлтэй тусгаар улсыг байгуулсан би ардчлал, экономи, дэлхийн хамгийн ардчлалтай улс болно гэдэг дэгдэгдэг. Миний үүдгээс хөх Монголын үүдэг, нийгмийн ялдрах талын цахин цагаан турхтан цасан дээр гарах мөртөө, цаасан дээр бичих мөртөө төрөө би өөрөө сонгодог. Тийм ээ, би ард түмний хэлч, би ардчлалтай хүн. Намайг амраа гэдэг цэцгийн толгой тасдаггүй мөртөө, цэцгийн толгойг авдаггүй төрдөө байхыг би хүсэж байна. Баярлалаа.